анхан нэг сургуулаас нэг сумаас битүү тэр Монголын сайхан бичгтэй улсын уралдаанд тасралтгүй 15 жил тэгээд оролцсон. Багш бол одоо яг нэг биермжлэг тал руугаа би бол ахуй орчинтой хэрхэн одоо хүүхдүүдийг сургаж болох вэ? Үндэсний хэрэг ахуй орчинтойгоо өв соёл руугаа хэрхэн одоо тий хөгжүүлж болох вэ гэдэг энэ хоёр юм сэдвийн доорлон гэвчтэй ингэ яваад байгаа байхгүй юу? Эрдэнэ гүшүүн танаас болсон хүсэл байгаамаа. За тэгээд өөрийнхөө одоо кабинет мэ уран бичлэгийн энэ бүрэн одоо хэрэглэгчүүдтэй кабинет болох тал дээр тэмээ дэмжлэг үзүүлж ээ. Мөн эрдэнэ гүшүүн таны одоо нэрэмжит ангийг одоо тэмээ кабинетийг байгуулахыг хүсэж байна. Таны хүсэлд хүсэлтийг бас сонсъё. Тэгээд та дэмжлэг үзүүлнэ гэдэгт итгэж байна. Монгол бичгийн энэ кабинетийг одоо зохион байгуулах зам энэ сургуулийн 40 жилийн ой болж байгаа цаг холбоотойгоор сайхан бичгтэй уралдаан уран бичлийн энэ кабинетийг зохион байгуулах зам уу нэг миний нэрмжит болох одоо энэ үйл ажиллагаанд би дэмжиж байгаа. Сургалтын одоо ээж бүрийн хэрэглэх түүнтэй маш сайхан анги байгуулж өгнө хэмээн одоо санаачлаг гаргасан эрхэм гишүүндээ дахин дахин маш их баярлалаа гэж хэлье. Хүүхдүүдэн маань одоо дэлхийн түвшинд гарсан маш их чадварлаг тийм бүтээлч энэ одоо уран бичлэг боёо каллиграфик одоо дэлхийн түвшинд хөгжүүлсэн мундаг одоо авьяаслаг хүүхдүүд болно гэдэгт итгэлтэй байна. Тэгээ гишүүндээ одоо маш их баярлалаа. За тэгээ энэ гэрээ маань миний төрсөн одоо хийдгийн ган өргөө гээд компани Тахун аймагт үйлдвэрлэдэг аяны гэр баггүй. Тэгээ энэ аяны гэрийг би худалдаж аваа. За ерөөсөө Монгол бичгтээ хослуулъя. А Монгол хүүхэд зөвхөн анги танхимд сурхаас илүү яг Монгол орчинтойгоо ингээд Монгол бичгийг яаж сурж болох юм бэ гэдэг санааг ингээд хэлсэн. За ингээд эндээс ерөөсөө хулган жилээс ахуулаад ингээд 12 жил ингээд явж байгаа. Хулган бүр баард бол ингээд бүгд оймол. За тэгэнгүүтээ энэ нь болохоор нөгөө одоо хөрс дэлхийг сэндилээд байдаг хүндлэн соёодо гахаа 12 жил ингээд бүх шүлэгнүүдийн ингээд нөгөө одоо хонио олбоогоор олцсон. За тэг хүүхэд эндээс юу сурах вэ гэвэл нэгдүгээрт нь дуу хөгжмийн хичээл ингээд эрдний зүйлэр гэдэг нэг гоё дуу хөгжмийн хичээл. Дээр нь зураг технологийн хичээл. Дээр нь дуу шүлэг, яруу найраг, монгол хэлний хичээл, уран зохиол хичээл, монгол бичиг. Маш олон хичээлүүдийн хооронд нь холбож болох санааг энд ингэ шингээсэн. Тэгээ энэ авдрал гэхэд одоо сайхан бичгтэй улсын уралдаанд хэлбэг дөрж ерөнхийлөгч одоо наач 2015 он төрүүлжсэн авдрахгүй монгол чинь хээтэ авдар. Тэгээ ийм онцлогтой ийм гэр. Энд бол нийт 200 гаруй үгийг монгол чигээр хэлсэн байгаа. Жишээлбэл энэ дээр ингээд нарны гэрлийг нааш оруулах чинь угалзан их мэд бичгээр бичсэн байгаа. А энд нь болохоор нохоо цаг гэхээр одоо ямар цаг нь хэдийс хитэн цагийг одоо монгол тоо ёслолоор ингээд нохоо цаг хэлдэм байгаад хаалган дээрээ болохоор өөдлөх айл үүднээсээ гадна талын өрхөн дээрээ болохоор өрх өргөж сум сунгаж яв гэдэг ингээд дандаа гой бэлэг тэмдрийн үгнүүд ингээд шингээсэн. За жишээлбэл одоо ингээд энэ гал төрж болно цог дүүл гал гэсэн үгнүүд байж байгаа. Ингээд ерөөсө энэ гэрээ маань онцлог 70 кг-ийн жинтэй пүрүүс 20 ардагчдаг. Тэгээ ийм авсаархан гэр ихгүй. Тэгээ би ингээд боломж гаруул энэ гадаад мадаад руу чиглэн Монгол гэрээ, Монгол бичиг соёлоо сурталчлаг янз бүр юм байдаг юм болов уу энэ төр гэдэг нь тантай бүр өнөөдөр ямар сайхан боломжоор гоё таарваа. Тэгээл ингээд нэг сурчтай яваад байдаг юм аа. Энэ гадна талд болохоор миний Мөнх Тэнгэрийн бичгээд Монголын ерөнхийлөгчийн одоо ивэлдэр болдтог энэ уралдааны одоо тэргуун байраа шагнал авсан гадаа бүтээлүүд гэж байгаа. Миний төгссөн 12 дугаар ингээ хүүхдүүд маань би хүүхдүүдийн гар урдлаар хөгжүүлдэг. За дээр нь би өөрөө нөгөө багада юм 3 настай байхдаа хөдөөний мэлчний хүүхэд ахгүй осолд энэ нөгөө галт шатаад би энэ 4 ураг болсон гэхгүй юу. Тэгээд би Yern bol bol nugo niigmiin hariuslagiinkhaa uudnes ch ter ej khuniinkhaa khuvdch ter bi öngörsön jil khötlmer khamgaal niigmiin saidad bi öörekh oysn 500 shilgi khuukhuldeg danda akhui osol urtsen khuukhtudid bilglere ged avish in bilgelsen tiim bas nig yakh bai bas nig khuni tölöö te niigmiin tölöö gesen miini zgo khuukhni hariuslagiin ter teged nig iimel bagsh yavad baidtiim surguuliin bolosralliin khitüüktegeg kholbor amdral der zamun surguuliin tankhimd te in hoiriin khoorond n ingej hoslooj chiglerch khuukhud aig олон зүйлийг бас ингээд мэдэх боломжтой. Тэгээ би сая тоо хоёрыг миний тайлан уулзсан дээр санал тавихад бол уухайлан дэмдсэн нэг одоо хэлбэр нь бол угаасаа энэ бол манай Монгол улсын одоо өв соёл тийм ээ үр хүүхдүүд маань бас ингээд суралцах ийм сайхан боломжийг бас яг амьдрал дээр ингээд гэр дээр ингээд төшөглээд ингээд сурах юм боломж үүсэж байгаа учраас бас дэмжих нь бас зүйтэй. 2025 оноос одоо төрийн албаагч нар чинь Монгол ичгээр тийм хос
албан тоотуудыг бас хос бичгээр явуулах юм бас хууль байгаад байгаа. Тэгэхээр одоо манай өнөөдөр ихэд манай тамгын газрын албан агш нар энэ үзлэн үзчихэд би ол өнгөрсөн жил бол тамгын газрын албан агштайгаа одоо сургалтын төлөвлөгөөнд оруулаараа гэд хэлжсэн. Тэгээ одоо энэ багш нарынхаа нөөц байгаа дээр тий. Бид нар хажуугаар нь төрийн албан агштай сургах бас юм сургалтын хөтөлбөртөө оруулъя гэдэг ингээ ярилцчихэл байна. Тий. Гэх мэдчлээ энэ одоо өв соёлыг түгэж байгаа юм хоёр багш байгаа. Энэ хоёр багшигаа одоо дараа дараагийн материалын бааз тэгээ материалын бааз болон одоо бодлогын түвшинд дэмжих ямар нөөц боломж үүдий тэр чиглэлээр сумын одоо удирдлагын хувьд бол дэмжиж ажиллана гэж хэлмээр байна.